За нэг асуулт тэгээ бусд нь санал байдлаар 3 минутанд багтаая. Энэ хөшөөтийн ордын нүүрсийг зөөх төмөр замын тийм хэтийн хөгжлийн төлөв байгаа юу гэж асууж. Энэ хэвлэл мэдээлэлээр бол одоо Монголын урд хэл рүү яг одоо энэ баялагийг зөөх 8 чиглэлээр төмөр зам одоо явж байгаа гэж байна шүү дээ харагдаад. Тэр нэг чиглэл нь бол энэ чиглэлээр байгаа гэж би сонссон. Энийг асуугаад тэгээ ер нь бол өнөөдрийн энэ асуулгыг бол олон асуудлуудыг хөндсөн ийм байдал үүсэж байна. Тийм учраас ер нь Монголын төр эрдэс баялагын талаар төрөөс барих энэ бодлогын шинтгэлийг хийхгүй бол зөвхөн Монгол улсын энэ баялагийг цөлмөх, Монголыг зүгээр нэг нөх болгож үлдээх энэ эрдэс баялагын бодлогыг одоо ойрын үед яаралтайгаар энэ эрдэс баялагын талаар баримтлах, үзэл баримтлалыг боловсруулах 1997 онд гадныхны захиалгаар хийгдэж чад орчуулгаар одоо өнөөдөр хүртэл Монголын төр ард түмний эсрэг явж байгаа энэ ашигт малтмалын хуулийг яаралтай шинжилэн өөрчлөх энэ асуудал толгомдсон байна гэдгийг бол өнөөдрийн энэ асуулгаар бол маш тов тодорхой болсон гэж үзэж байна. Өнөөдөр Монгол улсын ашигт малтмалын нөөцийн энэ одоо хайгуул болон ашиглалтын лиценз бол үндсэндээ бол Монгол улсын нутаг дэвсгэрийн талыг эзэлсэн үндэсний аюулгүй байдлын төвшөнд хүрсэн ийм асуудал болсон байна. Тийм учраас бол хуулиар яаралтай хайгуулын лиценз олохыг бол зогсоох хэрэгтэй. Дараа нь тэр бус юм аа гэсэн. 6,000 лиценз бол Монголын төр нэг 100 жил ноцолдсон шүү. Хамаг юма бусдад тавиад өчгсөн энэ бүх эрх зүйн зохицуултыг өнөөдөр энэ яавны бүх улсууд хэцүү байштай хариулахад эдний хийсэн ажил биш. Өмнөхийн олон алдаатай бодлого завхарлууд дээр энэ усуудад тонорчаад нүдэн бүлтгэнээд эднийг өрөөс яагаад буруудах ч болохгүй. Тэм учраас өнөөдөр бол эрх зүйн орчин, бодлогын шинжилэл бүгдийг хийх цаг болсон байна гэж би одоо хэлэх байна. Тэгээ төмөр зам талаар товчхон асуулт тавьсан тэрэнд тодорхой хариулт байна уу? За. Хариулах уу? Төмөр зам тавих уу? Явандаа хэлээ. Батойг. За ер нь бол хятадын талаас Монголын тал руу 6 гэдэг 8 гэдэг ийм төмөр замууд бол нарийн төмөр замууд тавигдж байгаа гэдэг талаар бол мэргэжлийн улсууд нийлдэг. Зарим нь ч бол хил дээр тулаад ирдсэн юм байна лээ. Монгол улсын хувьд бол зөвхөн хөшөөтийн ордоос шууд төмөр зам ингээд тавьчихна гэдэг юм уу? Улсаас бол үндсэн аюулгүй байдлын зөвлөд ийм стратегийн тийм бүтэц болоод батлагдсан юм байхгүй байгаа. Тэрэн дээр бол. За. Батөр гişүү асуугаа. За баярлалаа. Тэгэхээр энэ ч сая нөгөө нөөцийн хувь дээр бол бас 2-3 юм яриад байгаа шүү дээ. Хоёр тоо. Энийг ер нь Монгол улс нэг зэгцлэх хэрэгтэй юм байна. Эндээс одоо яаж хийх юм? Хоёрдугаарт нь одоо үндсэндээ 4.5 сая тонн ч гэдэг юм уу 3. хэдэн сая тонн гэдэг улс одоо тусгай тий одоо стратегийн орд гэж авах уу? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаарт өнөөдөр энэ одоо компани хэдэн хувь Монголын мэдэлд байна. Гуравдугаар асуудал одоо энэ манай их хурлын дарагч байна. Энэ одоо зам байгаа асуудал биш тийм зам тавиад байгаа асуудал. Энийг нэг бас их хурлаас нэг шийдвэр гаргаад үнэхээр тэдний хөрөнгөөр бариад төрдөө авахгүй дараад нь тийм ээ тэр замаар явсны мөнгө нэхэд одоо манай иргэдээс чинь нэхэд явчих шин. Тэр энийг одоо бас эртгэл шиг шийдэж энэ тал дээр бас эртгэн гэрээ контрактын дээр одоо ашигт малтмалын газартай ч юм уу хаанахтай гэрээ байгуулсан байдаг. Энэ чиглэлээр ямар хоо одоо заалтанд нь юу гэж оруулсан? Төр төгнө гэж оруулсан юм уу? Зүгээр бид өөрсдөө яая гэж оруулсан юм уу? За 3 дугаар асуудал бол энэ ажлах хүчний асуудал байгаа юм аа. Ер нь ажлах хүчний хэдэн хувийг монголчууд эзлэх ёстой юм бэ? Энэ дээр бас тэр гэрээнд одоо тийм заалтууд байна уу гэдэг асуудалд үндсэндээ энэ 3 чиглэлээр асуугаад түрүүний одоо би түрүүн ч асуусан энэ ер нь Монгол улсын тийм ээ ашигт малтмалтай холбоотой асуудал дээр үнэхээр одоо эрчим хүчний яам тийм ээ ашигт малтмалын газар бидэнд яаралтай сандуудаа өгөж бидэнтэй нэг тийм ээ газар дээр чи бид ус очие тийм ээ холбогдох банкын ороонд бид ус тавьж ягаад газар дээр нь очиод үнэхээр юу болохгүй юу яахгүй одоо энэ хаврын чуулганы энэ завсарлагын үеэр тийм ээ очиод энэ дээр үнэхээр одоо эрс шинжилгээний арга хэмжээ авахгүй бол Монгол улс бүхэлдээ гадны мэдэлд одоо Монгол шиг дэлхийн одоо тийм ээ гадаадын оронд газрын баялаг өгсөн улс орн байдгүй гэж яддаг юм бид. Тэгэхээр энэ дээр бид бас нөгөө тэгэхээр төрийн зохицуулт хийх
дээр хийгээд эртхэн шиг хийхгүй л чинь одоо хайгуул ажил хийсэн, тийм ажил хийсэн, ийм ажил хийсэн гэд нөгөө хийсэн ажлаа өндөрсгөөд тэгээ баахан одоо нөхөн төлбөр нэхэд дараад нь яач болдгоо тэгээд тийм л хууль байдал үүсчих үү дээ. Тийм учраас энэ тал дээр манай одоо яам ашиглалтны газруу тийм ээ энэ чиглэлээр нэлээд анхаарах хэрэгтэй. Одоо бид нэг л одоо юм бол одоо за эрдэс баялаг атом гэл одоо хэдийн ба тараагаа дуусгана л дээ. Тэгээд нөгөө мэддэг газар нь юу ч мэдэхгүй зүгээр нэг цаас өгөөд тухайн хуулийн ч гэсэн хотын дараа газрын захирамж гаргаж өгөөд тэрнээс цааш ямар ч эрх мэдэлгүй байдаг шиг яг ашиглалтны газар яг тийм эрх бодол. Тэгээ хамгийн муу мухаг нь ашиглалтны газар гэдэг ийм л нэр томьёо гарч ирэх гээд байдаг шүү дээ. Тийм учраас энэ чиглэл дээр бид бас та нөхөд минь сандуудаа өгөөч бидэнд. Тэгээ бидэнтэй их хурлын гишүүдтэй тодорхой өөрсдийнхөө банкны хоргоо орчдөг юм уу, эдийн засаг төсвийн гэдгийг ч юм энэ чиглэлээр бас За баярлалаа. За асуултанд нь нөөц нөөцлөгтөд хэмжээ нэмэгчүүл стратегийн ордод авах дөрөв нэлээ яасан тийм ээ. Энэ нэг нөөцийг хайгуулын ажил бол ер нь дуусахгүй үргэлжилдэг. Бид одоо ярьж байгаа юм дээр юм бол шүү дээ. Улсын бүртгэлд авсан нөөц дээрээ тулгуурлаад тухайн байгууллагын техник эдийн засгийн үндэслэл уулын болохын юм дээр нь тэн дээрээ тулгуурлаад лиценз олгоод ингэ явчихвал да. Ер нь бол ордын хайгуулын ажил дуусна уу дуусахгүй энэ их үргэлжилнэ. Оюу толгой нөөцч өнөөдөр бас эцсийн байдлаар наадах чи олон дахиж ясан урсундраа. Тэгэхээр хэмжээ нөөцлөгтөд стратегийн ордын хэмжээнд хүрчүүл яах вэ гэж штэ. Тэгвэл стратегийн ордын хэмжээнд оруулах л болно. За. Хэдэн хүн Монголын компани байна вэ? Компани 100% гэдэг. За. Тийм. Тэгээд нэр нэг 2 3 юм хэлчихээ л да. Ер нь бол бид нар хараа эрдэс соёлын талаар баримтлах, төрөөс баримтлах, үзэл баримтлагаа бид нар одоо боловсруулж байгаа. Ойрын үед бид нар нэг 2 сарын сүүл хаваар оруулнаа. Тэгэхээр зэрэг бид нар эргэж ерөөсөө юм яахгүй бол энэ дээр ганцхан эрдэс соёлын яам юм уу ашигт малтмалын газар хийхэд бас хэцүү би заалтууд эргэж харах юмнууд их байна. Ялангуяа гүшөөтийн уурхай бол бидний өнөөдрийн дөнгөж тулж ирж байгаа анхны дохио. Тийм учраас би бас инкул гишүүнээр ахлуулсан комисс бас гүшөөтийн уурхай руу бас явах байх гэж бодож байна. Тийм учраас дараа нь бас ингээ бид нар бас асуудал тавихад их хурл дээр шийдэх ашигт малтмалын чиглэлээр гаргах хуулинд яаралтай өөрчлөлт оруулах үзэл баримтлалыг боловсруулах батлах асуудал бол чухал шаардлагатай байгаамаа. Мөн одоо нөөц 2 янзаар бодогдоод байна. Нөөц 2 3 янзаар ч бодогдоо яваад байна ер нь. Тэгэхээр зэрэг нэг бид нар өнөөдрийнхөө эрдэс байлгийн зөвлөөр багталсан улсынхаа нөөцийг өнөөдөр барьж яхад нөгөө талд бас өөр нөөц яриад ингээд талд одоо жишээл гүшөөтөөр ихэд 2 3 төрлийн нөөц иргэдээ яваад байгаа байхгүй. Тэгэхээр энэ нь аль нь бодиттой, аль нь бодгүй гэдгийг бид нар бас тогтоодог тийм шалгуурыг одоо өнөөдөр бас бий болох шаардлагатай л болж ирж байна л да. За ажиллах хүчний хувьд бол өнөөдөр яа харахгүй бид нар уул уурхай нээгдэх тусам том техник технологи орж ирэх тусам бид нар мэрэгжсэн ажилтныг маш хурдан бэлэхгүй бол үнэхээр өнөөдөр бид нар бол маш хоцорч байна. Тийм учраас жил болгон л одоо нэг уурхай нээгдэхтэл тэнд ажиллах боловсон хүчний асуудал яригдахтал эхний ээлжинд л гадаадын нөгөө ажилчдын давуу байдал үүсэх магадлал маш их болоод тэгэхгүй ихээр зэрэг нөгөө ажилчид нь байхгүй болох юм янзтай байдлууд байгаа учраас ойрын үед бас нэлээ мэрэгжилтэн бэлдэх асуудал дээр бид нар анхаарч ажиллах бас шаардлагатай байгаамаа. За. Тэр замын тухай гэрээ хэлцээрд нь орсон юм байна. Төлбөртэй байх юм уу? Яаж? Гэрээ хэлцээрд орсон тийм юм бол байхгүй. Төлбөртэй биш юм байгаа үстэй. Яванда тэргээр нь нүүрснээс өөр зүгээр нутгийн иргэд явахаар мөнгө явуулахгүй гэдээ байхгүй байгаа үстэй. Ер нь бол тэр тавигдсан одоогийн нөхцөл байдлын зам бол хүмүүсийн яриад байгаагаар бол шүүмжлээд байгаагаар бол яг манай төвийн замын бодлогот холбогдоогүй яг сумын төвийн хажуу талаар нэг юм хөндөй давуулаад тавьдсан зам л байгаа даа. Ер нь бол замынханд бол бид нар хэлж байгаа. Одоо ер нь уул уурхай гэдэг ингээ ярихаар бас дэд үтцийн тэр нэг ажлын хэсгийн комисс гарцсан явж байгаа манай засгийн газраас тэр комисс бас ингээд уул уурхай хүн ашигт малтмалынхаа чиглэлийн үйл ажиллагааг явуулах тэр хэсгээрээ бол дэд үтцээ бол эхэлж нэлээд сайн тодорхойлж ийж дараагийн ашиглалт авах үед нь ашиглалтын лиценз авах үед нь холбож өгдөг систем рүү явахгүй. Өнөөдөр бол